Монгол улс клуб 3 дахь ижил алтай төгрөгийн мөн бүгийг хөдөлсөн тоглолтууд явагдлаа. Василенко Хирогийн хаалтныгаа ширгүүлээд тоглолтод Андрей Василенко 2-1 наратгах Орос тоглогч учраас үл ойлгосныг харагдахгүй л байгаа. Захаал тагтал 3 авсан Игобе өндөр зүг дээрээс байж тоглоно. Дараагийн тоглолтыг онцлож явсан. Хагас дотгоо сонгоо явсан. Амрын дотгоон дээр хаалт оновчтой. Дээр Битал тоглож ирсэн аримдагч дугаан Турк, Хинтгэг, Казахстан, Оросын лигүүд тоглож ирсэн тоглогч байна. Тэгээд өдөр ихний тоглолтын дээр 5 тоглолтын дээр 1 тоглолтын дээр энэ онцгой тоглосон. Бус тоглолтууд дээр тэдний тоглолт өргөмжлөлөө. Нарамэрийн давлалт. Киселев. Яа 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 ирээ арын дотгооныг алд зарлгасан доо. Багийн ахлагч Баяр хүүг Нарамбаяр давлалтан дээр Василико Василико дээр хаасан торон дээр самгалаа гараад исэн дахиад удах явсан хаалтныгаа ширгүүлсэн. Хаалтныгаар харанда. Инх хамгаалan дотгоо хатар судраад орсон ган эрдэн өндөр авсан араас ад жаргалын хуралд. 3-аар Хирогийн дотгоо. Аа талдаа тогтоож олсонгүй. Хироши Хироши Баатар сүрэнгийн давлалт. Амрын дотгоо Хэмүүжиг хаалт оновчтой. Амрыг хаалт руу ахаад амрын удаа хурлаа. Ад жаргалын дотгоо. Яа Нарамбаяр явгалаа суулгаж ирсэн. 3-аар Хироши. Энэ арын дотгооныг өндрөөтэй ашиглаж байна. Хироши. Василенко хаалт хамгаалсан гартаа Василенко. Талд дээр Нэгдүгээр судраад ирлээ. Ороод ирсэн бүгдээр Баатар сүрэн дотгоо гүйцэтгээд эхний ээлжид тоглолт хожил аваад ирсэн. Давлаа бүрж хангалж байна. Одоо дахиад сулмаг авсан Артем Гисевлийн дотгоо Гиселев. Багаалх шинэ хамгаалан давлаа. Гиселев дараагийн өмнө гол яалт шот. Баатар сүрэнгийн давлтыг үдэж авсан дундуура гаргасан. Баатар сүрэнгийн давлт нь авч найр цаа 6-4 болж ирсэн. Гиселев давлт хүсгэн. Гой пас инх хамгаалан хагас дотгоо амрын дотгоо. Гартаа явуулсан инх хамгаалan хамгаалтаар гоё байна. Хаалт оновчтой ад жаргал дээр хаалт оруулаа амар. Игобе ирээ ар дээр хаалт оновчтой болсон Андрей Василенко хоёрын дотгон дээр Баатар сүрэнгийн давлалт явлаа. Игобе хашаа гаттай явсан Василенко хамгаалаад яа яа ирэх хэрэг бөмбөг явлаа да. Артем Киселев, Артем Киселев. Нэг үзэгч байна, өндрөөс үзэгч байна. Гэхдээ Америкт тоглож тоглож байгаад энэ өдрөд анхны лигтээ тоглож байна. Василенко, Василенко бариг. Өдөр гомшоо ирсэн. Ад жаргал хоёр алтар судрууж яваад Нарамбаяр хамгаалсан. Ардараас суурлаа. Араас Киселевийн нутгаа. Кисел хийсэн Артем Киселев. Коп тоглогч. Бахам тоглогч. Амрын хаалтаас ивж байгаа хүмүүн дээр Амрын дотгоо ад жаргалын хамгаалалт оновчтой болсон хамгаалаас орчжээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр Батмөнхийн ад жаргал пас өгсөн. Баатар сүрэнгийн дотгоо байгааднаас дараалал 2 дот. Хоёраар Артем Киселевийн дотгоо. За хоёроор явуулаад оноогоо хөдлөгдөд Василенко юм уу да. Игобе Яа, Игобе Сикэг дотгонд явсан. Хаалт торлсон. Давд торны ирмэгэн дээрээс унтсан. За. Давд Рахмогс савар болж ирсэн. Эс жогс соноогоо бүтээ авсан. 5 оноо тоглож байна. Тэмүүжингийн дотгоо. За, доороос сууж болоод ирсэн дотгоо. За урд хоёр дээр хаалтан дээр нөлөө үзүүлэх хэрэгтэй байна. Хаалт хэрэгтэй биш хоёр тоглогч дээр. 2-2 дээр Василенко суулж гарч ирсэн хамгаалт оромжтой. Довтгооны талаас оруулсан Василенко. Амраар хурд орсон. Мөксөлийн хамгаалт оромжтой. Дөрөв дээр өндөрлөөд Киселийн довтгоо хаасан. Хоёр алт нийлсэн. Энэ удаа нэг Гобесик амар эхлэхээр бөмбөг байна. За чийлж явахгүй байна. Ардан нацын давуулалт. Хоёроор явуулах байх. Киселев. Игобиг хамгаалт оромжтой болсон. Довтгоо Айдосор явна. Шугам дагуулж довтоо. Гурав тэжин тоглолт мөсөл хийсэн. Завдах нь Айдос. Василенко. Хоёр алт дурдаад оруулсан оролцоо. Урдсан хамгаалалт Игобиг хамгаалалт орсон. Киселев 21 оноо, Василенко 20 оноо. Василенко 3 хааж 6 давуулсан байна. За Игобиг Сикэко. Арнаранцын давуулалт. Араас Киселев явсан, хааж өргөлөд авсан. Урагш шажаахан цөмрөөд хамгаалж одоо Арнаранцаас. Давуулалтын бүс дээр байна. Василенко гадаа зөглөө. Игобе Сикэко дараагийн давуулалт яаж явах вэ? Саний давуулалт бол эвгүйтэлдээ шүү дээ. Хоёр авсан Василенко дамжуулт өгсөн хоёр араас Артем Киселевийн довтгоо явсан Арнаранцаас содруулж яваад алдсан хоёрын арыг. Энержи давуулалтан дээр идэв байна. Давуулалтан дээр 9 оноо явуулсан байх шүү. Баг өмнөх мөксөө содруулаад авсан Василенкогийн довтгоо. Айдосын довтгоо хаалт яваад эрхэм баярын хамгаалалт оромжтой болсон Василенкогийн уралд. Хурлаа. Василенко хамгаалж байна. Хамгаалж байна. Гүгэн Наранбаяр. Шугам руу чиглүүлсэн. Киселевийн довтгоо отгон сажир талбайд хамгаалсан. Довтгоо Игобе Сикэко явна. Алтнаас гаргасан. Отгон сажирын хамгаалалт ханган байлаа сая. Айдосын давуулалт. Айдос. Айдос хамгаалсан. Игобе. Игобе. Киселев. Наранбаяр хамгаалалт хойш явсан. Энд газарсан. Нэг гişиг талдаа. Артем Киселев давуулалтаар ойртуулах гэж үзснэ. Давуулалт гарчжээ. Сүүлийн давуулалт гарчжээ. Талбайн гадна дотор дээр нэг харах юм болов солилцоо. Василенко, Василенко гарын шуун дээрээс оноо авч байна. Василенко за нөгөө давуултад одоод ирэхтэй байна да. Игобе хаалтаас гаргасан. Игобе Сикэко ган төгс цэцэг орсон. 3-10 Василенко, Василенко араас отхон явлаа. Баба содонго тооноо өдөглөө. 6-9. Дараагийн давуултыг сулруулж гоё үлээж авлаа. Гараа хийцэн. Арданацын довтгоо гараа хийцэн. Дэргүүд байна. Өдрийн 3 дахь жилийн ойрхонд байна. Натур Бакс. Василенко өндрөөс ирж байна. Натур Баксаас Игобе 26 оноо авлаа. Тоглож байд юм байна. Хеппернер явсан бөгөөдөр хоёрын алтны 9. Арын хамгаалаад Игобегийн довтгоо явсан алтнаас гаргасан. Игобе Сикэко төгсгөл хийсэн. Игобе